Орон төргөгийн эрх мэдэгчтэй Улсын хурлын тамгын газрын хевлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс бэлтэн хүргдэг. Улсын хурлын гишвэнтэй ярилцсаг нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. За манай өндрийн дугаарт Улсын хурлын гишүүн Оюун Баатар оролцож байна. Таन्दीн нэр мэндиг хүргэе. За орон мэндиг. Улсын хурлын гишүүн Цэрен Ташийн Оюун Баатар 1977 онд Улан Баатар хотын Хувьс цаазын дундсргүйл 1984 онд Иванов хотын эксргүйл 1994 онд Москва хотын эксргуулын хувьч эдийн засгийн мэрэгчлэр тус тус төвссөн. Эрхцэн болон бизнеси магистр доктор Цалтай 1977-1979 он Дорногов аймагт сумдын прокурор 1984-1986 он Захын аймгийн прокурорын орлогч 1986-1990 он Захын аймгийн прокурор 1990-1992 он Улсын прокурорын ерөнхий хяналтын газрын дарга 1992-2008 он Удирдлагын ахтимд дахлах багш хөтөл профессор 1999-2000 он Далх чихэр компанийн ерөнхий захирал 2000-аас 2004 онд Монгол Улсын Их хурлын гишүүн. 2004-өөс 2008 онд Говыг хөгжүүлэх төрийн мөс байгууллагын дарга, Монгол Ардны Хувьсгалт намын удирдлагын зөвлөлийн гишүүн. 2008-аас 2010 онд улсын татварын ерхий газрын дарга. 2012 оноос Монгол Ардны Хувьсгалт нам, Монголын үндэсний ардчсан намын шудрагсвслээс Улсын хурлын гишүүнээр сонгогдсон. Улмаар 2014 оны 12 дугаар сар бүртэл Улсын хурлын аюулгүй байдлыг хадалдсан байнгын хороны даргаар ажилласан юм. Тэгээ. Өнгөрсөн талаа харахад бол хууль зүйн байнгын хорооны гүшүүд зарим 20 хангуудад ажилласан байна. Тэгэхээр ер нь одоо 20 хангуудад ажиллаж байхад ер нь за хууль хэрэгцүү орчин тэн дэрн хэрхэн хангагдаж байгаавээ энэ талаар яриага эхлэх үү? Тэгье. Мм, унсийн хурдын чуулга нараар ирүүгэн хууль, за ирүүгэн байцаа шидэх хууль, зөрчлийн хууль, за хүний эрхийн үндэсний холсын хуулиуд орж ирж байгаа. За энэ хуулиуд орж ирж байгаа одоо холбогдуулаад ер нь бол хүний эрх шүдрэгос цочгодож байгаа тухайн нийт хэрэгдсэн шүүмжлэл хэвлэмтээлийн шүүмжлүүдэг үндэслэл болгоод бид тухайлбал хүний эрхийн салбарт одоо 30 жил ажилласан хуульчин хөдөө хорхой байгуулгуудын нэлээр ажиллаж байна. Тэнтэд хүний эрхийн байдлыг танилцж байна. Гүрээр нь бол дөрөвдүгээр 7 оноод бид 441-р анги руу явсан. Энэ мөнгөморти хорхойн за оч өдөр өдөр бол бид одоо энэ 461-уу юу бидний одоо мэддэг нэг хотг гэдэг юм уу ганц хотгийн хорхой одоо Байрооттой үйл ажиллагаа танилцлаа хонхрийн одоо хорхог газарааны хорхог аа барилцлах байрдын үйл ажиллагааг нэслээ залуусгийн хорхог аа тэндвэрж джогоо одоо хорхогийн шинэ барилга юутай хэлцлээ хорхож байгаа хүмүүстэй бичлэн уулзлаа санал хүсэлтiin хүний эрхийн салбарт хорхог байгууллагаас цагдн харж байгаа барилцлах байрны одоо ажилтнуудаас оровд учтө аврилжлагдсан хүмүүстэй харьцж байгаа зэний асуудалтыг их анхаарл тавила. Яг нь одоо өнөөдөр Монгол улсад хичнээн хүн хоригддож байна вэ? Яг нь одоо хоригд байгаа хүмүүсийн яг одоо нөгөө хүний эрх хангагдаж байгаа асуулын ямар хэмжээд байдсан бэ? Яг нь бол 8000 гаруй хоригдлтэй байгаа. Энэ бол Монгол улсын төв хөндөртөө. Яг нь одоо сүлийн үед гэмтэргийн гаралтыг өссөн. Дээр нь одоо жижиг юм уу хүн дүндүвтер гэмтэргээр а одоо ирүүгийн бодлоготой, шилботой, ирүүгүй хуйлт, одоогөө мөрдж байгаа хуйлттай шилботой олон хүн хоригдж байгаа. Хохирлалт өлдсөн гин бурууга зохиссоор ухамсарлсан а богны хэмжээний алттай одоо 3000 гаруй 3500 хүн хоригдж байгаа. Тэнийгэрвэд 2 жилийн өмнөр өргөн барьсаар шүүлийн хуулиар энэ асуудлыг шийдсэн бол нь нөгөө архаг одоо хуучин юугаар ярдгаар стэг интэрэгтгэвгүй биш үндэс төгэн тэрхтэн хүчирхилэн гинтэрхтэн биш зөвөрөн хөнгөн аа үндэс төргэн тэрхтэн төрөгдөж байгаа хүмүүсийн бол одоо сулч хавл монгол улснаа 5000 орчмор хөдөл Монгол улсын жилд амын сан төсөв 100 га тэр үндүрхэм их тэр байла. Одоо бол 8000 га хүн хөдөлдөж байна. За урчсан хоرخ байранд 788 хүн хөдөлдөж байгаа ийм мэдээллийг өч тэр бидэнд танилцууллаа. Ярен бол одоо Монголын хоرخ байруудад ярен олон хүн орогдож байна. Гимтэрэгэс урчлан сэргийлэх, гимтэрэгт одоо хүүхд залуучуудыг орхоос урчсан сэргийлэх ийм чиглэлийн үйл ажиллагаа өнөхөр зогссон юм байна. А төсвийн хөрөнгийг одоо хүний гимтэрэг хийсний дараа барьж, хорьж, цагтаж, мөрдөх ийм чиглэл рүү зардаг болохоос биш нөгөө хуучин бас хүнийхэн төлөөгсөн тогтолцоог хүний гимтэрэгт орхоос урчсан сэргийлэх тийм ээ тэрийг аврах, хамгаалах терэнд нь альдан байгууллага, эцэг хамт олныхын нүрэг ороолыг тодорхой зааж өгдөг тэр нь төсвийн мөнгөی зарцуулах зарцуулдаг юм юм их халга байна. А дараа нь бол асар их хөрөнгө зарж одоо том том биднад 1.5 их 80-ад үе миллиард төгрогоор одоо орих байра. Улсэнд барьж байгаа шүү дөч төр энэ барилгатай хэлэлцлээ. Тэгвэл тэнд бол бас үйлдвэрлэл үйлчлэгээ явуулах хоригдлуудыг одоо зүгээр сольгож байхгүй тиймэрхүү сайн юмнууд бол хийгдэж байгаа. Тэ бололгүйлсэн жишэжтэн тийм байна. Би газр дээр анх удаа очиж идсэн. Өнгөрсөн жил бид төсвийн төсөвдөр нь мартор хийж зогсоочсэн ийм асуудлуудыг хисэ. Ер нь бол одоо энэ хорьхоо эрүүгийн хэргийг мөрдөх, хорьхоо үйл ажиллагааг би зарчмын том өөрчлөлт их шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ бол үнэхээр амьдрал дээр тулгынцсан асуудал бид энэ ажлыг миний би ихэд мөнгөс цудалан дөрөв он хугацаанд суулгалт орсон сош хадралж байгаагийн хойд байна ярьж байгаа. Харамсалтай нь манай хууль тогтоох байгууллага өхөөрен сайн энийг ухусруулах хүлээж авах юм уу байна. Хүнийг урт удаа хугацаагаар хорьд жоо жил хоригдсон 5 6 сар хоригдсон ийм хэрэгуд байх юм. Хэргийн шийдвэр. Тэгээ хэргийн шийдээ уурчлан хорих одоо барь 461 градус ангид. Тэгээ энэ орих хүний удаан хугацаагаар хорж түүний шалгах ажил дээр маш их дагалт гардыг юм байна. Энд дээр хүч анхаарлаа тавьж хүний эрхийг хангах тул дээр манай хэрэг бүрт мөрдөн байцаах байгууллагууд үнэхээр одоо удаан ажиллаж байна. Аа мөрдөх арга тактаар их хоцрогдсон юм байна ерэн бол ойрол хүнийг тусгаарлан хоржвэж байцааж байж одоо юу ааж ин гэдэг хэрэг үлэлэгч юм уу энэ арга чам дээр илүү аяассан болохоос биш тухайн осто хүн хэрэгч байж жижиг хэрэгч бай багаар ажиллаа шуурхаа шалгаад ер нь одоо нэгэн хэрэг тогтогдсон бол одоо жийл аптавар эргээр удаа хуцаар хөгж гомбай За хүний амынч юм уу бас хэрэгүүдээр шүүгд очоо буцаад эргэж ирсэн хэрэгуд бол бас анхаарч үзэх хэрэгтэй юм бодсон ч яаж л туу байсан ч гэдэг юм уу их шалтгаан. Гэвйтэл одоо шүүгч хилж очоогор урт удаан хугацаагаар хоригдчих жоо юм юм байна. Тэ орж жоо хүмүүс ялангуй урдчлан хорих баринд бол дандаа залууч уд. Охид бусгоччууд яах юм. Одоо манай охид бусгоччууд эмэгтэйчүүд хоёр төрлийн хэрэгээр голдоо очиж байгаа юм байна. Нэгдүгээр нь одоо хүний амынх хэрэгт их холбогддож байгаа юм байна энэ одоо гэр бүлийн хүч рүү хэлтэд холбоотой байдаг байхдаар нэг одоо нөгөө зуга э, цэл цэнгэл энэ баар страны одоо өрхтэн цохдуурч бусдын хэрэгчлийн талцсан эрдэмтэнд амнаснд нь ясс юм ямар ер нь хүний амьны хэрэгэрний хэд хэдэн хүмүүс залуу бүсгүүчд хүмүүс байна заллингэ хэрэгуд нэлээх байгаа юм байна заллингэ хэрэг бол бас ностоор дагууртай дахин давтан гардаг охирлын баргадаг үеийн заллингэ хэрэгуд бол байгаа Байн ер нь бол одоо уурчсан авсан мэдээгээр бол эмгтэлчдэ харууд бол олон төрлийн хэрэгэр хүмүүс ят илж байгаа юм. Тэгэхээр ер нь бол одоо энэ уурчлан хорих төвд одоо хэргийг шалах явцд тул маш удаан хугацаагаар хордог. За хэргийг албадан хүлээлгэх гэж оролдог. Энэ байдал нь нэлээ олон жилийн туршид бас яригадаа шүүмжлээд ирсэн асуудал да. Тэгэхээр энийг одоо зөвхөн нэг хуйл гаргаад яг шинжилж чадах уу? Ер нь шидэгүүд Монгол улс жижигхан улс шүүд. Гурхан сая хүнтэй. Гэмтэргийн гаралт бол одоо ус бид нар чи биеви нэмэждик иргэд нэг нэгэ мэддэг энэ нийгмийг хөгжүүлэх иргэд хорог 20 сум дүүрэг энэ гимт хэрэгтэйгээ тэмцдэг гимт хэрэг одоо орж уус хүмүүстэй ажилладаг ийм үе байсан шүү дээ ийм юм ийм одоо би зэргийн тоддох юм бол гимт хэрэгс орчлон зэргийн чиглэлд энэ төрлийн бас байгуулгыг иний нийгмүүдийг тодорхой сан хөвжилтийн нэг одоо ажиллаж чадах юм бол гэмтэргийн эрс багсах болцоо та. Mm Хоёрдугаард -hmm. ерөөсөө бид орчин үеийн шинэлэх ухаан технологийн дэвшлийг одоо кримлогийн шинэлэх ухааны гэмтэргээс хүртэл зэрэгэл гэмтэргийн шалтгааныг тодтоод шинэлэх ухааныг өнөөдөр бид орчин үеийн төвчнөд нь судлаж авч хэрэгжүүлэх хэрэгтэй. Энийг хойлно цоолгож хэрэгтэй. Энэ бод боломж томоохон ахиц гарна. Тухайлууд одоо хэрэг бүрдэх мөрдөн байцаах байгууллагуудыг хариуцлагыг өндөржүүлэх шаардлагатай. Энэ залуу мөрдөн байцаачныг маш түргэн, эрчимтэй сургах шаардлагатай байн. Тэрнээс хүнийг одоо нэг удаан суулгаж, айлгаж, зархаж байцаал тавч ингэдэг юмнаас салх хэрэгтэй байна. За дээр нь одоо энэ олон улсын харилцаа хамтын ажиллагаа сайжрцууд гадаад дотоод одоо холбоотой хүмүүсийг бол шуурхай авчрах хэрэгтэй. Тохол Бацуур одоо улсын хурлын гишүүн байсан Бацуурт таа бид очруулдсан. Хоёр сар орогдсон. Цохон удаа байцагдсан. За зарим хэргийн сэжигдэлтэн холбоотчид нь Монголд байхгүй гэдэг шалтгаанаар энэ хүн удаан хугацаагаар орогдож байх. Тим одоо үндсэл баггүй. За шалгаж болно. Би бол банк хэлд. Улсын хурлын гис өнцгийн газрын гүшүүний сайт хэнцэх газар одоо мөрдөн байцаах газар хэнийг дуудаж шалах хэрэгтэй. А баримтлах юм ерчлөнд наалдах хэрэггүй байж болно. Энэ бол байж болох зүйл. Байцаалтаа авах тодорхойлгол авах гэрчээр байцаах. Энэ бол зайлшгүй байх хэрэгтэй. Яг нь одоо энэ хорд шалгаж байгаа хүмүүсий гадуур байцаах байцаах боломж байдаггүй юм болов уу? Боломж нь бол байгаа харьцангуй богино хугацаанд энэ үнийг нэг мэ тусгарах шаардлага бол байгаа. Ялангуяа албан төчал их мэдлэлтэй хүмүүс. Эсвэл одоо ноцтой хүнд гэмтэргүүд үлдсэн хүмүүс. Энэ хүмүүсийг маш богино хугацаанд шуурхай шалгах хэрэгтэй. Манай хэд төрхий назгаа удаан байна. Зарим тохиолдолд нэг мөрдөн байцагч ачаал өндөр байгаа бах. Одоо дээр нь энэ холбоо харилцаа сайжирсан үед бол энэ хэргийн холбогдчих гэрч бус хүмүүсийг яаралтай шуурхай байж заах. За дээр нь олон үйлдэлтэй хэргүүд дээр читалт одолгой хэрэг олонудаа үйлцсэн байхад тэр бүх хэргүүдийн бүгдийн шалгаж шийдэж байж шүүхт дөгнө гэдэг ийм сэтгэл зүй өнөдрөгчтэй явна. Одоогийн шинэ хуулиар бол бид яаж ихэж өгөх вэ гэхээр тэр тогтоогдсон нэг үйл дээр нь шүүхэр ял шийтгэлийг оногдуулаад энэ хүн одоо хорих ялаа эдлэх юм уу мөрдөн эдлж явах хугацаанд бас хэргүүдийг шалгаж дуусгах хэвээр. Өөрөөр хэл хүний эрх талаас нь зөрчихгүй байх хэрэгтэй байхгүй юу? шүүхэр гин буруун тогтогдно гэд үндсэн хуулинда заацсан нөхцөлд бол зөвхөн шүүх гин буруутаа тогтоодог. Тэрнээс урдчлан хорхой баримт жил хоригдчих жоога. Хэдэн сар жилээр хоригдчих жоога. Дараа нь энэ хүмүүс гин буруугу болоод шүүхэр хэг нисгүү болоо гарцсан. Одоо жишээлбэл тэр нэг бизнесийн юм мэйн хантаа холбоотой одоо тийм хэрэгүүд биш та горьч хүлээ. Энэ нөхцөлд бол төр томоохон хариуцлагатай байх хэвээр байна. Яагаад гэвэл иргэн хүн Монгол улсын иргэний эрх чөлөөг нь хязгаарлах чад шорон эхдээ сар жил байтугай нэг хоног одоо хорцны хон төлөө тэр хариуцлага хүлээд уучлаагүйдык а охирдлыг гаргаж өгдөг ийм хөдлөдүүдийг одоо хийнэ хүний эрхийн хувьд салбарт бол томоохон дэвшил хийнэ энэ дээр одоо манай харин их хурлын гүшүүд маань хүний эрхийн салбарт нүлэн мэдээллтэй болж мэдлэхтэй болж томоохон агцуд гарах хэвээр байна одоо монгол хүний аюуны хэрэг ялангуяа улаанбаатар хотод зөвлийн а жилдүүд бол одоо тогтмол илэрч байгаа шүү дээ эзэнгүй ээ албаачдын тогтоогдоогүй юм хүний амины хэрэг бол би хотын онц ноцтой хүнд гэмт хэрэгтэй тэмцсэх төр загдаг юм багц ажилтнуудыг сайжулж хэрэг гэж боддог. Өөрөөр хэлбэл одоо Улаанбаатар хот магад Монгол улсын хэмжээнд ч гэсэн хүний амины хэрэг хийчээд тэгээд одоо илэрхгүй нугад одоо ял завшична гэдэг юм баг байхгүй болжээ. Ийм чиглэл юм та нар дахиад горьдох хэрэггүй шүү гэдэг чиглэлээр одоо гэмт хэрэгт одоо сэтгэж байгаа юм уу тийм юм төвчлөлд орчгоо гэж бодож байгаа хүнд урчлан сэргийлэх утгаар би хэлж байгаа байхгүй. Цаашдаа энэ гэрэлтүүлэг, камержуулд бүх юм хийх юм бол энэ годомжний хулгай, дээрэм одоо хүч хэрэгсэн гимтэрэгүүд үндсэндээ 50% буурна. Тэр хэмжээгээ цагдаа хуулийн байгууллага ажлууд багасна. Өөрөөр хэлбэл тийм байдлаар нийтийн газар, олон нийтийн газар танхаарад гимзэмгүүлд чих эсвэл одоо уулгаа хийгээд одоо тэр нь илрэхгүй үлдчихнэ гэдэг ийм гордлог бол байхгүй болноо энэ чиглэл зөвхөн төрийн маань бодлого энэ засаг төрийн маань одоо их хэрж байгаа хүмүүс ба энэ чиглэлийн мэдлэг мэрэгэл нь дутаад байгаа учраас бид мэрэглийн төвд нэгэн сая ярилцаж их хөрөл дээр төсөгийн газар дээрэж гсэн тээр бүх талаас нь хөндлөсж асуудлаа шийдэж зөв одоо төсвийн хөрөнгө хуваалцах чадахгүй байгаа ажилдаа зөв зохион байгуулах чадахгүй байгаатай холбоотой ийм одоо алдаанууд гарсаа энийг одоо бид аль болохоор багсах in gehim bol монголдох гинт хэрэг юм байдлыраас багсах болцоотой бүгдээр хойлоо дээдлий девжи дэгши тэгэл заахан хөвсөл төвшлих хооронд үгээ сарсан та өөрөө ихэжл би бат яг нэгэл ард түмэнд өгөн юм ярилгуур хойлоо дээдлий аа бас түрүү хэллээ л дээ ерөнхийдөө нөгөө гинт хэрэгэс урдчилсан сэргийлэх ажил нiléе муу хийгдэж байна гэж юм. Гэвч л манайх чинь нөгөө гинт хэрэгэс урдчилсан сэргийлэх тасаг гэдгээр хүртэл байж байгаа. Тэгээд хууль гардаг, хууль сурчлах ажлууд нiléе муу яваад байна гэж та хэлж инэлдэ. Тэгэхэр Монголд бол бас муу яваад байгаа гэж олон нийтийн төвшнд ер нь энэ гинт хэрэгэс урдчилсан сэргийлэх ажлыг хэрхэн зохион байгуулж хүмүүстэй хүргэдэг юм бэлээ? А олон нийтийн төвшлөлт туршлага гэсээ илүү бид юм